Аймагуудын хувьд бол нөхцөл байдал нэлээд хүнд байдаг. Баруун аймагт харин уг нь сүүлийн жилүүдэд нэлээд одоо юу гэдэг малын гоц халдварт өвчин бүртгэгдээгүй, бас энэ бүс нутгаар нь эрүүл бүс гээд салгаад одоо задалчихъя баруун таван аймгийг гэсэн нэг тиймэрхүү зүйлс явж ирсэн. Сая нөгөө нэг бөхөн мялзангаар өвчилсөн асуудал гарлаа шүү дээ. Энэ зүгээр хөдөө аж ахуйн гэдэг юм уу, мал өвчилсөн шиг тийм бүс нутагт голомттой гээд бүртгэгдээд бас давхар явчих, ямар асуудал болчихдог юм болоо? Ер нь бас давхар явчихаа шүү. Ер нь баруун аймгийг бид 2012 онд засгийн газрыг хүлээлгэж өгөхдөө эрүүл бүс гэж хүлээлгэж өгсөн. Тэгээ эрүүл бүс гээд яагаад гэвэл энэ он вакцин таригдаагүй, малын гоц халдварт өвчин гараагүй эрүүл бүс байсан. Дараа нь бол харамсалтай нь шүлгийн өвчин тэнд бол гарсан. Сая тэгээд бас мялзан өвчин гарлаа. Энэ өвчин бол үндсэндээ бол дарагдлаа. Энд бас нэг юу байна л да, бас хил дамнасан гоц халдварт өвчин одоо бас нүүрлэж байгаа тал бий. Энэ маань өөрөө мялзан гэдэг өвчин урд өмнө Монголд байгаагүй. Тэгээ Монголд гарч байгаагүй энэ өвчин маань сая баруун аймагт гарч, Монгол Улсын засгийн газар улсын онцгой комисс яралт арга хэмжээ авсны одоо үндсэн дээр энэ одоо малын өвчин бол зогссон. Харин одоо бол тэр бөхөн дээр бол мялзан өвчин гарч байгаа. Энэ дээр бол том ажлын хэсэг гараад энэ дээр ажиллаж байгаа. Малаа эрүүлжүүлэхдээ ингэж бүсчилж эрүүл бүс гэж ингэж задалж явъя гэсэн энэ бодлого ер нь байгаа юу? Яг эрүүлжүүлэх хөтөлбөр маань яамны хэмжээнд ямар хөө бодлогоор явж байгаа юм бол? Мэдээж бид малаа эрүүлжүүлэх гэхлээр Монголынхаа бүх малыг эрүүлжүүлэхийн төлөө ажиллаж байгаа тий. Гэхдээ харамсалтай нь хил дамнасан өвчнүүд бол манайд орж ирж байгаа учраас зарим бүсэд бол малын гоц халдварт өвчин гарч байгаа тий. Өнөөдөр Монголын бүх мал өвчтэй бол бас үгүй. Манайд бол эрүүл бүс байна. Төвийн бүс маань эрүүл. Баруун бүс маань сая хэдэн Ховд аймаг, тэгээд Баян-Өлгийн хоёр сум, Увсын хоёр сум бас бусд нь бол эрүүл шүү дээ. Тийм учраас бид бол бас энэ эрүүл бүсийг бас хамгаалахын төлөө ажиллах ёстой. Зүүн аймаг гэхэд ч гэсэн Дорнод аймаг бол одоогор бол гоц халдварт өвчнөөс бол эрүүл байгаа. Ингээд эрүүл бүсүүдийг бол цаашдаа бид хамгаалж авч үлдэх ёстой. Энэний тулд бол малыг бид нар бол бас бүрэн вакцинжуулалтанд хамруулж бас малыг одоо угаалга туулганд хамруулж мал эрүүлжүүлэх ажлыг бол системтэй хийх ёстой. Үүний тулд бас малчид маань өөрсдөө бас хариуцлагатай байх хэрэгтэй. За, вакцины туулганд хамруулна гэж байна. Ер нь бид хэр зэрэг энэ гоц халдварт өвчинтэй тэмцэх одоо юу гэдэг бааз суурь байгаа юм бол вакцинаа өөрсдөө үйлдвэрлэж гин үү, гаднаас авч гин үү? Энэ нь ер нь өвчлөлүүдийн голомтыг бүр мөсөн устгах тийм чадвах бололцоо хэр байна? Эрдэм шинжилгээ судалгаа талаас. Манай Монголын маань хөдөө аж ахуйн салбарын эрдэмтэд бол мундагай олон улсын эрдэмтэд энэ зэрэгцсэн тийм эдлэгтэй чадвартай. Бас малын эмч нар маань ч гэсэн чадвартай мундаг байгаа. Манай биокомбинатад бол 17 төрлийн вакцин үйлдвэрлэдэг, 50 хэдэн төрлийн нийт дэм био бэлдмэл үйлдвэрлэдэг. Тэр дотроос 17 төрлийн вакциныг үйлдвэрлэдэг юм. Тэр дотроос шүлгийн мялзан хоёрын вакцин үйлдвэрлэдэггүй юм билээ. Яг ийм өвчнүүд гарахад бид бол гаднаас нэг вакцин аваад хийдэг юм тэр. Цэцгийн вакциныг бол дотооддоо үйлдвэрлэдэг. Цэцгийн вакцин дээр нэг зовлон байгаа юм л та биокомбинатад. Юу гэвэл түүхий эдийг нь цуглуулаад 45 хоног юм. 45 хоноод вакцинаа үйлдвэрлэхэд нэг удаагийн үйлдвэрлэл дээр 500 мянган тонн л вакцин үйлдвэрлэх хүчин чадалтай. Ингэхлээр энэ 500 мянган тонн вакциныг бол бид 500 малд тарих ёстой байхгүй юу? Гэтэл Дэлхийн малын эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагын бид нарт өгсөн стандарт нь юу гэвэл энэ одоо өвчин гарлаа гаднаас нь дотогшоо хумьж нэгэн зэрэг нөгөө малыг тарих ёстой. Гэтэл 500 мянган мал биш, тэрэн дотор 5 мянган малыг бид тарих ёстой үсттэй тий. Тийм учраас биокомбинатын яг тэр цэцгийн вакцин дээр бас хүчин чадал нь хүрэхгүй байгаа тал бий. Ингээд тийм учраас сая манай одоо сэргэлэн сайд Оросын холбооны улсаас цэцгийн вакциныг бол бас очиад гэрээ хэлэлцээр хийгээд нийлүүлж байгаа. Өнөө 23 мянган тун вакциныг бид нар нийлүүлээд эхний 5000 9000 тун ирсэн байгаа. Тэгээд үлдсэн удахгүй бас ирнэ. Өнөөдөр гэхэд 9 сая тун вакцин, цэцгийн вакцин бол бууж байгаа. Тийм учраас биокомбинатын хүчин чадлыг бол дээшлүүлэх ёстой. Унгарын улстай бас манайх бол хамтын гэрээтэй ажиллаж байгаа. 25 сая еврогийн одоо дэмжлэгээр биокомбинатын шинэчлэлийн асуудал бас яригдаж байгаа. За, баярлалаа, таны ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Үзэгчид ээ, Бямба гараг хүргэдэг ярилцсан хөтөлбөрийнхөө шинэ дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Сайхан амраарай, баяртай.